Миний нутаг ч үнэхээр сайхан нутаг даа. Нутгаа харахаар өөрийн эрхгүй сэтгэл сэргээл эхнэрээ харахаар өөрийн эрхгүй сэтгэлээр унаад явчих юм аа нэрээ. Яа даа үз. Гэрээсээ гарч ирээл би чинь ямар сайхан нутагтай юм бэ гэж сэтгэл сэргээл эхнэрээ харахаар аа гээл унаа явчих. Ядаж байхад нэг их хөгшин хүн шиг яриатай эхнэртэй болсныг хэлэх үү. Нэг үг хэлээл араас нь аа тийм үгүй юу гэх юм. Өө ирж яв. Яасан бэ чи ч одоо шороо бужигнуулаад тэндээс юу болсон юм? Юу болсон бэ? Юу болсон? Хүү юм ба. Яасан? Хүүшээ. Үгүй чи одоо юугаа хийгээд байгаа юм бэ? Яасан? Үгүй цаана чинь үнээ тугал нийлээд байна шүү дээ. Тэгээ нэгэд нийлсэн үнээ тугалыг би одоо яах юм? Ямар тугалнуудыг татаж авчираад яагаад ээжтэйгээ нийлж байгаа? Яагаад ээжтэйгээ нийлж байгаа гэх юм уу? Битгий нэг юм ойлгомжтой юм ярьж чи. Энэ ёстой ингэж юм штэ энэ зүгээр. Хүүх. Хүүшээ. Цаад Батайгинд чи хотоос хүмүүс ирсэн юм уу да? Аа, тийм үгүй юу? Наад нэг муухай үгээ болио штэ чи одоо. Тийм муухай байд юм уу? Муухай штэ. За бас тиймдээ ямар хөгшин хүн байгаа штэ. Ахиж хэлэхгүй заа юу. Үгүй нэрээ ахиж хэлэхгүй байж чаддаг юм болов уу? Аа, тийм үгүй юу? Ээ. Үгүй чи наад үгээ хэлэхгүй байж болдгоо юм уу? За, уг нь одоо ёстой тангараглая. Нэг цаахад 10 литр сүү өгдөг алаг үнэгээрээ тангараглаа. Зөв. Ахиж хэлэхгүй. Сайн байна. Биш үгүй. Ингэ тангарахдаа хүрдэг юм болов яадаг юм бол аа, тийм үгүй юу? Ээ. Наад үг чинь намайг одоо сүүлдээ ядаргаанд орууллаа. За, чи юунд нь ядардгийн? Ядралгүй яадгийн. Өглөө үүрээр гэртээ нэг сайхан унтж байгаа л нүдээ нээхээр л нүүрэн дээр нүүрээ тулгачихсан. Өвгөн гараад би цаад ороод ирэх үү? Аа тийм үгүй юу гэж байж байгаа юм. Үсээ задгаа тавиад сексийлэгдсэн нөмгөн дээл нөмөрцөн. Өвгөн гараад ороод ирэх үү? Аа тийм үгүй юу гэж байж байгаа юм. Хар үүрээр ямар муухай цоглог байдгийг чи одоо. Тэгээ тэрнээс чи хойш чамаас айгаад нойр хүрэхээ больчихож байгаа шүү. Үу яагаад гिचжээ. За чи өөрийгөө хэл. Би яасан? Чи одоо миний эр нөхөр юм уу? Миний хүүхэд юм уу? Эр нөхөр ч л гэж бодоод яваад байгаа шүү дээ. Үгүй чи тийм ухаантай бол ядаж нэг сааман дээр унаг татаад өгөх нь яадаг юм бэ? Би одоо өглөө гүйгээд ингэж сааж штэ. Энэ гартаа хувангаад орчихоо. Энэ гараараа унагаа татаж байгаа. Тэгээ ингэж сааж штэ. Ингэж ядаж байхад хар атар гөлөг энэгээр ирж унаганд гიშгүүлчихгээл жав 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 гэд. Энэ дээр хүүхэд чинь мөлхөж ирж гүйнд гიშгүүлчихгээл минийхөө цаашаа минийхөө цаашаа яа яа болно шүү. Аа тийм үгүй юу минийхөө гэд. Үгүй ерөөсөө өдрийг ингэж л марчин гамбаа минь. Үгүй нэгэнт сайхан ингэж сааж болоод байгаа юм бол заавал намайг оролцуулах ямар хэрэгтэй. Үу энэ хүнийг. Одоо миний хөгшин энэ хөлдөө хийх ажил болоод авал ёстой гоё болно доо. Дөрвөн мөчөөрөө аа тийм үгүй юу аа тийм үгүй юу. Тавлаад байна уу чи? За тоглож ийн уучлаарай. Хөгшин бас өдөртөө энэгээр чи хийх ажил их байна. Чи одоо юу хийчихв дээ гамбаа? Үгүй манай нутгийн энэ муу ганц би хөгшин лавгаа ах байна шүү дээ. За. Лавгаа ахад би өдөртөө ус түлээгийг дөхөөж өгч байгаа. Тэр адуу малыг эргүүлж байгаа. Лавгаа ахын хүү нь яваад сураггүй 10 хэдэн жил алга болсон. Нутгийн ганц би ядарсан хөгшинд чи бид нар туслахгүй өөр хэн туслах юм тийм үстэй? За тийм ээ тийм. Тэгээд би тэвчээд байгаад байгаа юм шүү. Тэгээд өсмөл чи өстө өөрөө ингэхгүй юу? Оо тавгаах ирж штэ. За сайн байна уу тавгаахаа? Сайн сайн байна. Хөөх таны зүс царай ямар сайхан харагдаж байна. Аа тийм үгүй юу? Харин л дээ. За тэгж байгаад би ус түлээг чинь зөөж өгнө заа юу. За баяртай тавгаахаа. Баяртай хүмүүн. Танай энэ бүсгүй мөн янзын яриа хөрөөтэй хүн шүү. Аа? Баяр дээр надад нэг сүү оруулж өгөөд. Та нохой хорих гэж байна уу? Аа, тийм үгүй юу? Өөдөөс нь бүр хэлэх үг олддоггүй юм байлээ. Дэмил би нохой хорих гэж байсан уу? Аа, тийм үгүй юу? Бид хоёрын дунд ч одоо их сонин яриа өрнөлөө шүү дээ. Наадах чи харин тэгдэг юм уу? За хүн ч ер нь нас дээр гарахаар хоёр л юмыг хүлээдэг юм байна даа. За юу тэр вэ? Тэнгэрээс хур хэзээ орох бол тэтгэвэр хэзээ тавих байл гэж. <laughs> Лавгаах ингээд гоё гоё хөгжилтэй юм ярьдаг юм шүү. Үгүй одоо хөгжилтэйгээ хат энэ хоёр нүдний хараа одоо бүр хол ойрын юмыг ялгаж харж танихаа байлаа. Үгүй одоо та нарыг одоо тулаад ирэхэд хүртэл одоо хэн бэ гэж танихгүй шүү. Тийм үү? Өө тий. За хоёр чих бол одоо юу ч сонсохоо больсон байна. За ёстой тэгж худлаа яриад яах вэ лавгаах минь. Юм сонсохгүй сонсохгүй гэж та чинь сонсох юмаа сонсоод сонсохгүй юмаа сонсохгүй царайлаа л явчихдаг юм байл шээ. Аа. Лавгаахаа та залуу байхдаа их сайхан залуу байсан гэж үнэн үү? Үнэ сайхан залуу явсан. Лавгаахаа Та залуу байхдаа их агсан тавьдаг хүн байсан гэж үнэн үү? А эртээр яатар ширүү орсон шүү хүмүүн. Аа яа. Лавгааха. Таныг залуу байхад нутгийн хүүхнүүд араас чинь хуйлардаг байсан гэж үнэн үү? Үнэн араастайгаа л явдаг байлаа. <laughs> Энэ голоор таны хүүхдүүд нэлээн хэд байдаг гэж үнэн үү? Ой Лавгаах. Оо юм хэлсэн үү хүүхэ? Яа. За боли боли ярьчих та зүгээр надад тоглоод байх юм. За хүүгээс минь ялгаагүй хүүд өвөрт яваа чихэр өгчөө. Өө баярлалаа. Өө Лавгааха. Хүү гэснээс танай хүү сүрэлт ирж байгаа юу? Ирэлгүй яах вэ? Ирэлгүй яах вэ? Хэзээ ирдэг юм? Одоо шөндөө л орж ирээл явах юм байна шүү дээ. Өө. Ажил ихтэй л гээл тэгэл шөнөөр орж ирээл явах. Би ч одоо сүрэлттэй уулзаагүй бараг 10 хэдэн жил боллоо шүү. Хэн ямаагүй хөө. Тан дээр чи шөндөө ирдэг гэсэн юм шүү. Шөндөө ирнэ, шөндөө ирнэ. За гэрээдээ майжганы яах вэ? За би хойноос чи очноо Лавгаахаа. Тэгээрэй хүмүүн. Иш зайлуул даа мул лавгаах. Хүү нь яваад сураггүй 10 хэдэн жил алга болсон байхад л миний хүү над дээр шөндөө ирдэг юм аа л гэж худлаа ярих юм. Ой. Зүгээр биз? Зүгээр яасан? Ганцаараа солиотой юм шиг яриад байх юм. <laughs> Сая Лавгаах ирээд явсан юм аа. Аа сая ийш явдаг дээлтэй юу? Тий. Хөөрхөд хүүгээл ярьж гинүү. Хүүгээл ярьж байна. Хүү нь ирчихээсээ тийм ээ. Харин Ерөөсөө ирэхгүй тэгэл хүүгээ худлаа л яриад байгаа биз. худлаа ярьж сая ингэж байна. Миний хүү над дээр шөндөө ирдэг юм аа л гэж худлаа яриад. Бас худлаа дандаа зохиож ирдэг байхгүй. Ой зохионо гэж би ингэж байгаа. Гиннесийн номонд захидал бичих гэж байна. За. Манай сум чинь авьяастай алдарт хүмүүс олон байдаг юм байна. За. Сод хүмүүс. Манай сумын одоо нөгөө хяа Балдаах байна шүү дээ. Хурдан гүйдэг. За. Балдаахыг явуулах гэж байгаа. За. Аймар хурдан гүйн. Шонгийн мод тойрж гүйгээд өөрийгөө араас нь харсан гэсэн. Өөрийнхөө араас харсан гэж үү? Тийм, тойрж гүйгээд. Өөрөө тэгээд л удахгүй би өөрийгөө араас нь өшиглөнө гээд хэлээ. Хурдан гүйлтэй чи гээд өшиглөх юм шиг өөрийгөө. Тийм хурдан гүйдэг. Тэгж хурдан гүйнэ. За. За бас Зориг ах байна. Амандаа ус балгаад плеткэн дээр суухад амныхаа усыг буцалтал сууна гэж байгаа байхгүй юу? Тийм тэвчээртэй юм уу? Аймар тэвчээртэй. Гэрлээ ах байна. Адуунд явж байгаа шавар унаад энэ хүртлээ шавар цоогдоо доороос ингээд шавар сороод тогтно өөрийгөө үстээд гаргаад ирсэн гэсэн дээш нь ингээд. Өөрөө шавар зоогдчоод уу? Тий. Өөрийнхөө үснээс үү? Үстээд бүр эрэг дээр гөвөө сэгсэрсэн гэсэн. Үнэн үү? Мэдэхгүй өөрсдөө л даалуу тоглож байхдаа л намайг өч намайг өч гэж инээлдээд гэж тэр гурав намайг чайшлуулсан байхаа. Худлаа штэ. Худлаа тий. Тий. Тийм байхаа. Тэд нар яг чайжл манай сум чинь гоё сум шүү дээ. Аа хараа. Цаад чинь Танаа уярч байна. За, юу яцгаан да? За юу вэ? Хүүшээ, сони ихтэй цаан чинь. За. Нөгөө нэг сүрэлт ирж байна. Ямар? Яагаад тавгаа ах юм? Лавгаа ах юм. Тийм ээ. Дөнгөж сая ярьж ирсэн шүү дээ. Өнөөдөр шуудтай яг ирж байгаа байна. Би лавгаа ах руу явлаа заа юу. Чи Залуудаа. Сайн уу буюу? Сайн уу сүрэлтөө? За сайн уу? Ямар гоё юм бэ? Сайн уу мөхөртэй хөөе. Сайн. Үгүй чи минь бас нэг ингэж ирдэг юм байж. Аа, чимээгүй юу? Хэлээд байгаа юм энийг. Хэлж байгаа шүү дээ. Оо. Хой. Та хоёр яагаад сугадалцаад байна? Наад хоёр чинь love you болсон. Яасан? Хоорондоо I love you болсон. Бид хоёр суусан. Тийм үү? Тийм шүү. Аа, нутгаас сонсоод ирсэн байж та. За, миний өгсөн сайн уу? Сайн сайн. Хүнтэй суусан уу? Үгүй ээ, үгүй. Одоо энэ нутгийнхны чинь хэл яриагаар бол намайг ч одоо хүнтэй суулгаад нийлүүлээд байх юм. За. Одоо бүр нөгөө нэг эбэтэл суух дутаад байна да. Эб гэж юм. Яагаад тэ нөгөө элбэг дөржлөх. Ерөнхийлөгч үү? Үгүй ээ, манай сумын худгийн моторчоо. Аа, ёо. Нэр нь адилхан бохгүй юу? За чи хагвар байваа. Би ингэж ярьдаг. Ганцхан монголчууд амт сурж ярьдаг юм биш заа юу? Гадаад хүмүүс тэрнээс чи илүү амт сурж ярина. Намайг бас аймар олон хүнтэй салгаж суулгаад одоо би сүүлдээ мөн Аажитай суухад бодож шин. Аажи гэж. Хэн? Аа, Анжелина Жоли. Анжелина Жоли хасаа. Би сайхан монгол бүсгүйтэй суулаа. Тэр дээрээ монгол бүсгүйтэйгээ суу тий. Өглөө босож хэлэхэд хүртэл хэцүү штэ. Үнэндээ гараараа Анжелина Жоли хасаа. Аймар сонин сонсогдож байгаа штэ. Аргал авчирсан юм уу Анжелина Жоли хасаа. Яа, за өөр юу вэ? За, тэгээд ингэлээ найзуудаа энхийг сахиулна гэдээ нутгаас гарлаа шүү дээ. Тэгээд Иран, Ирак, голдуу Америкт л байлаа найз. Америк биш. Америк гэснээс нэрээ Шаги баг хоёр надад нэг мэнд дамжуулав. Хэн билээ? Шварценеггер Ван Дам хоёр. Хөө! Чи танд юм уу? Эй, киноноос харсан худлаа. Аа. Хүүшээ сүрэлтөө. Аа. Чамайг ирэхийг мэдсэн бол гамбайтай суудаггүй л байж. Аа, тийм үгүй юу? Энийг ингэж хэлэхийг мэдсэн бол туултайгаа суудаг байж. Аа тийм үгүй юу? Энэ гурвыг энхийг мэдсэн бол чамтай суудаг байж. За тоглож чинь да, тоглож чинь, тоглож чинь. Чи хүнтэй суугаагүй юм уу? Суугаагүй. Дээд хэд намайг тоохгүй, доод хэдийг би тоохгүй дундуур нь явж штэ. Гэхдээ хүнтэй сууж бас нэг хүсэх юм биш юм шиг шүү бас заримдаа анзаараад халтраах байна штэ манай. За. Янжмаа эгчтэй суугаад аймар зовж байгаа штэ. Янжмагч алдрах аймаар дээрэлхдэг байхгүй. Нэг өдөр гэртээ ганцаар байхад нь яваад орч өөр гэрлэлтийн баталгаа гаргасан сууж байна. Яасан гэдэг чи одоо энэний хугацаа дуусна гэж байдгүй юм байх даа. Үгүй халтархаа наад чи ямар гадаад паспорт биш дээ гэсэн чинь хэрвээ хугацаа дуусдаг бол би л авч сунгуулахгүй гэнэ. Аймаар өрөвдсөн шүү дээ өөрхий. Тэр над тэгээд байгаа боо ямар хүнээ хард суугаарэ янжмаа эгчгээ хүнтэй суув аа. Залуу байхдаа ах нь зүгээр янжмааг нэг минут л харахгүй бол үхчих гээд байдаг гэсэн одоо харахаар бүр үхмээр санагдаад байх юм. Тэгтэл янжмааг жолж адуундаа явагцаа гэж босоо гүйсэн. Халтараа өөрөө архи уугаад байдаг байхгүй юу? Архи уугаад байгаа юм уу? Тий, архи уугаад харин янжмаа эгч тулдаа ингэж авч явж байгаа тий. Аргагүй шүү дээ. Өөрөө архи уугаад байдаг. За тэр яг найзуудаа. Аав сайн уу? Аав дээр байгаа. Аав дээрээ зорж явна найз нь аав руугаа орох. Сайн гэснээс мó аав чинь жоон биеийн чилэргэсэн гэсэн шүү. Тий. Юу нүцгэлээ? Зүрх нь өвдсөн гэсэн. Гайгүй юу? Одоо яах вэ? Гайгүй байх аа. Тий. Нутгийн бүсгүүчүүд орж гараад настангуудаас орж гараад аав чи овоо гайгүй. Гэхдээ чи хараа зүрх муутай хүн дээр гэнэт орж болохгүй. Тий. Аюултай. Тий. Зүрх мүрх нь яах юм? Даралт нь яах юм? Аюултай ч бага багаар ор заа юу ингээд гараа оруулаа хөлөө оруулаад. Ийм гэж юу юм? Зогоос юм аа дасга одоо юу гэж хэлмээр юм бэ? Яах вэ? Ерөөс энгийн заяа. Гурвуулаа цуг оръё. Тэгээ. Чи малгайгаа дараад хар шилжүүч. Бараг танихгүй шүү дээ. Тэгээд бид хоёр аав чинь сэтгэлийн хөдөлгөөн, сэтгэлийн сайхан дэвтээж хагаад тэгээд чи ааваа гэж гараад ир заяа. Тэгээ. За баяртай охидоо. Ямар гоё болчихсон юм бэ чи аа? Аа хөөрхий. Давхиад ирэхэд цоожгүй хаалга малчин танайхаа гэдэг шиг. Энэ хаалгаудаандээ цой цуурга хийж чадахгүй болохоор л хамаг эд хөрөнгөө өвөртөлж явах. За, наашаа яваарай. За Очих юм уу? ява зүгээр. Оо, за сайн уу лавгаахаа. За сайн уу хаа? Сайхан. Сайхан амарч гин үү? Сайхан сайхан. Сайхан. Хотоос найз ирээд газар нутаг үүсвэрээ явж байна. Суу. Хотоос ирсэн. Аа хотоос ирсэн хүү. Тий. Тий. Тэгэл нутгийнхаа сайхан байгалыг үзүүлээд нутгийн ах дүү нараар дагуулж яв. Тий. Найз суу. Эд одоо энэ нутгийнхаа уул ус хангаа дэлхийг тайлбарлаад сайхан үзүүлж харуулах юм ч байгаа даа. Тэгэлгүй яах вэ? Тамхи. За. Ой лавгаахаа. Аа. Ой би лавгаахтай юм ярьж байхад араас чи аа ингээд ах юм. Лавгаахаа. Аа. Үгүй би лавгаахтай юм яриад байна шүү. Лавгаах дуугарахгүй байна. Өмнөөс нь дуугарч. Ямар муухай юм ярих дуртай юм. Чи тэ цаашаа үргэлжлүүлээ ярь л та чи. Тэгээ чимээгүй байж байгаа шүү. Хүн рүү эргэж хааш гуцаадах хайшин чи чи. Дуугүй байж байгаа шүү. Үгүй чи энэ том биеийг эргүүлж харах ядаргаа байдаг юм байх та энэ. Үгүй чи чимээгүй байж Тэгээ байгаа. цаашаа үргэлжлүүлээ ярь л энэ том махыг яаж эргүүлж харж байна энэ? Чи дуугүй сууж байгаа. Дуугүй болчихсон байна. Энэ ямар ядаргаатай юм бэ чи? Чимээгүй болчихсон байна би. Үгүй тэгээ чимээгүй л байл та. Одоо дуугүй сууж штэ. Энэ ямар ядаргаатай юм бэ чи? Чимээгүй сууж. Ой лавгаахаа. Аа түргэхэн дуугарчээ. Танай хүү сүрэлд ирж байгаа юу? Ирэлгүй яах вэ? Хөө ирэлгүй яах вэ? Хэзээ ирдгийг? Одоо урчин хөөе. Хөө мөн хүү маань энэ хойд уулын бэлд. Нөө нэг дээрээс нисдэг вертолет билүү? Тий. Тэр нисдэг зэргээр орж ирээд. За. Сүрэлд үү. Тийм ээ хөөрхий. Аа тэгэл тэр дээрээс чинь хөөрхий нэг баахан бургаас мод будаа гоймон буулгаж өгөөл. За аава хүүгээ эргээд иртэл нэг бэлэн юмар хоол цай хийж байгаарай. Хүүн дараа ирэхээр Монгол гутал, дээлийн өнгө, хурдан бүү авчирнаа л гэж тэгж яах хөө. За би нэр юм уу дараа хүүгийнхээ авчирч өгсөн Монгол гутлыг өмсөөд дээлийн өнгөөр нь дээл хийгээд нөгөө бууг нь бариад нэг сумын төвөөр алах юм. Хээ манайхан чинь хүү нэрчиж л гэх үү дээ хөр. Үгүй тэгээ цаадах чинь бүр онгоцтой ирсэн гэж үү? Онгоцтой. Боор ингээ дээр хүрж ирээд ингээ зогсоод байгаа юм чи тар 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 гэл. Тэгсэн хажууд нэг бүсгүй байна. Тэгсэн ааваа энэ миний найз бүсгүй штэ л гэл тэгж. Үгүй чи жоохон доошлоодох гал гэсэн доошилж ирээ харуулсан аюултгүй хөөрхөн л царай зүстэй хүн байна. Үгүй чи оруулж ирээ цай цуугуулгаад гаргадаг юм уу гэл. Ажил ихтэй л гэж байна. Яахаараа дандаа ажил ихтэй гэдэг юм. За дараавалыг дандаа дараа гэж за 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 за. Хүүтэйгээ бүр баахан ярьлаа хөөрхий. Үгүй тэгээд би таны хажууд зогсоол чихэн дээр чи чанга чанга орилоод байхад юм сонсдоггүй хэрнээ. Тэр онгоцны дуу чимээд бас сонсч байна та. Өөй. Хм. Тэр нөө ингэх юм байна ой. Хүү маань нөгөө нэг юм цагаан хоолой шиг юм аман дээрээ барьчих юм. За. Хүү тэр нь зүгээр хэлж ярьж байгаа үг болгоныг чихэн дээр зүгээр ян гэл аваад ирэх. Ааваа тэнд нэг будаа өнхөрж явна. Пан. Ха. Ааваа, тэр гоймон аваарай. Пан. Бүр айхтар тод сонсогддог юм байна. Урд шөнөжингөө л мө хүүгийнхээ өгсөн юмнуудыг л нааш нь зөөж авчрах гэж нилээ юм боллоо. За. Ой лавгаахаа. Би танд одоо шууд нэг юм хэлчихье. За. Танай хүү сүрэлт ер нь ирдэггүй үсттэй. Та дандаа ингэж худлаа ярихаа болиоч. Манай нутгийнхан бүгдээрээ л мэднэ шүү дээ. Танай хүү чинь одоо яваад сураггүй 10 хэдэн жил алга болчихсон. Тэгэхэд л миний хүү шөндөө ирдэг юм аа гэж худлаа ярьж явах юм. Тэ боёо? Тийм шүү дээ. Тий. Дандаа худлаа ярих лавгах болих нисдэг дээр гэрэхтэл сумаараа сонсохгүй юу гэж тий. Худлаа хэлээ лавгаах нь. Сүрэл чи бүр бид нар жоохон багт яваа үсттэй. Тий. Жоохон бид нар чи одоо бид нар гэж би одоо хэдтэй юм бэ? Чамайг байтугай өөрийгөө хэдтэйг мэдэхгүй байна. Ээж одоо мал даг гэж сургуулиас гаргацсан 20 хэдтэй болов? Мэд. 30 хэдтэй болов? Ойрд ядраадахын 40 гарцсан болов? Энэ баруун чих юм сонсох байгаа арай 60 гарчиг байгаа. За арай ч 60 гараагүй зүгээр. Цагаан сараас нэг дээшээ суу гэдэггүй юм л та гайгүй баха. Насаа мэдж явахгүй хожим нэг өдөр бурхан болдог. Чулуун дээр нь тэдэн он гэж бичих нас байхгүй. Боёо төддөөдөө гэж бичсэн байх. Муу яар. Нээрээ хүү чинь ирдэггүй үсттэй лавгаахаа. Үнэнээ л ах. Ирэлгүй яах вэ те. Хүүгээ хүлээсэн миний зүүд нойронд шөнө болгон л орж ирдэг. Хүү минь орж ирээл гэрээ тойрол таахаг алхаал. Би хойноос нь хөөцөлдөөл аль аав нэг үнсээ хийгээл шөнөжингөө л юм бол. Хүүтэйгээ уулзахсан гэхээс л бушуухан гудсаа дэлгээл унтах юм бол. Унтах болгондоо л зүүдэлнэ. Зүүдлэх болгонд л мөхүү минь ороод ирнэ. Зарим шөнө унтахаа больчих вий гэж айх. Унтсан ч гэсэн зүүдлэхээ байчих вий л гэж санаа зовж сууна даа. Йоо ямар аймаар уянгалж байна. Өс лавгааха. Ингээ байж ч хүү чинь ороод ирвэл яах вэ? Хэдүүлээ ингээ мөнгөцөө сууж гэнэт хүү чинь ороод ирвэл яах вэ лавгааха? Аа яг ингээ сууж чи ороод ирвэл Нэг л өдөр миний хүү тэгээд ороод ирнэ дээ. Яг ингээл байж чи аава. Аава. Би байна. Аава. Сүрэлт байна аава. Миний аава. Сүрэлт байна аава. Миний хөө. Аава та чи ой лавгаа. Ой ой та яаж байна лавгааха? Зүгээр үү? Тэсэхгүй штэ. Энэ муу зүрх хагараад үхээд өгнө. Зүгээр хэлэхгүй ямар муухай жүжиглэдэг юм. Йоо нүдэнд ямар аймаар шууд хэсгийн төлөөлөгч нүдэнд харагдлаа сая. Шууд боёо дагаа яваа гэдэг яа. Юу аймаар юм лавгаах хүн айлгаад. Муу хүүгээ 10 хэдэн жил л ороод ирэх болов гэж хүлээлээ. Одоо хэрвээ ямар ч хэл чимээ өгөлгүй гэнэт ингээл ороод ирэх юм бол энэ муу зүрх хагараал пидгээл унаад өгөх байлгүй дээ. Хотоос ирсэн хүү гэв үү? Тий. За хүүхдүүд минь сууж айх. Ах нь нэг хоол хийгээд. Надад ч одоо бэлэн байгаа нь борцол байна даа. Хөгшин би нүдэд нүдэж дэвтээ дэвтээ ижил нэг шөл гаргаж уудал. Та нар шиг залуу улсууд юу ах вэ? Сайхан зулгаагаад идэхгүй юу? Муу хүүгээ ирэхээр л шинэ хоньны гэц хагалаал нэг зөөлөн мах буйлаараа зажлаа л идье гэж бодох. За хүлээж ай хүүхдүүд минь ах нэг борцтой хоол пур хийгээд. За сонссон биз? Зүрх аяга шиг хагарнаа гэдэг үгийг сонссон биз? Тий. Аюултай тий? Аюултай. Одоо яах вэ? Яаж хэлэх вэ? Харин яах вэ? Эсвэл лавгахын нүдийг боочих юм уу? Тэгээ боолтын доороос нь талаад за хүүгийнхээ хөлийг харж байна, гэдсийг харлаа, царайг нь харлаа гэдэг гасгамаар байгаа байхгүй юу? Харин тийм ээ. Эсвэл чи усан дотроос гараад ирэх юм уу? За ингээд гоё ингээд дагин шиг ингээд гараад ирэх юм уу? Аа? Харин яах вэ? Яах вэ? Сүрэлтөө. Аа ингээ. Одоо намайг ирсэн гэж аавд битгий хэл за юу. За. Сая найз нь тэр аавын хэлдэг Монгол гутал дээдийн өнгө хурдан бүгийг авч чагаад би аавтаа нэг мэт айгүй гоё уулзсан за юу найз нь. Би одоо хүний ганц хүн байж аавтайгаа яаж хоосноо уулзах юм? Хоосон. Вэ би ажлын замаар нутгаа тайраад явж байгаа байхгүй юу да. За найз нь явлаа за юу. Улаанбаатар явлаа. Бүгдийг авчирч байгаад аавтайгаа айгүй гоё уулзсан. Удахгүй найз нь за юу. Хурдхан яваад ирье найзуудаа. Нээрээ. Лавгаах тэр буугийн үүрээд дээл мээл гутал мотлын өмсөө явбал сумынхны амыг асуун да. Тэгнэ. Ялангуяа Готов ах юм. Яасан? Готов ах хэрэгтэй тэр шинэ гэрийн найран дээр лавгаахыг уйлуулсан гэсэн. Яг Чиний хүү ч юм уу ч юм уу биш ч юм уу. Чиний хүү ирэхгүй мэрэхгүй гэд лавгаах аймаар уйлсан гэсэн шүү дээ. Эр хүний нүднээс нулимс гарахдаа удаан гарсан тэр нулимс нь үнэний ганц гэрч хийж байгаа шүү дээ. Эр хүн чинь ингээд байж байгаа л пүлгээд унагаадаг юм биш үү? Аа? Тэгдэг юм уу? Бид нар чинь байнга уйлдаг. Аав нар чинь ерөөсөө уйлдаггүй шүү дээ. Ингээд аав нар чинь ингээд дэс дэсэж байгаа пүлгээд унагаадаг юм биш үү? Аа? Тийм байх аа. Аа, тийм байх аа гэж. Хой, тэр гашуун хороо пүнзийн цагаа хадчих ойлоо. Тэгээ. Аа, сорилтын аа лавгаа цаах туслаа. Гурав хоёр за юу. Энэ өдрөөс хойш их олон хоног өнгөрчээ. Яана ямар хэцүү юм бэ? Монгол гэр яндангийг аваад өрхийг бүтээч ямар гунигтай гуйдгартай харагддаг юм бэ? Сүрэлт яаж ч вэ? Майны байдныхан мул авгаа хүүгээ их хүлээсэндээ ирнэ ирнэ гэж хичээд алга болчих юм. Лавгаа ахын би энэ ууланд гайгууд байсан юм да. Харин тийм. Нас тунгуу тэгэл хэлээ. Буянтун юм байдаг юм аа хүүхдүүд нь буян хийж амьдар гээл ингээд л. Одоо сүрэлтэд яаж хэлэх вэ? Ийм мэдээг чи одоо яаж дуулгадаг юм бол? Юу яах юм уу? Том битгэрээ чи хэлэх юм уу? За энийг хэлэхэд чинь биеийн том жижиг ямар хамаатай юм? Чи идэж уух юм дээр алив том битэн идэдгийг том битэн идэдгийг чи ийм мэдээг тэгвэл түрүүлээ хэлчихэлтэй. Хоёулаа хуваагаад хэлье. За за. Хамгийн хэцүү үг нь одоо хэнд таарах болоо. Юм уу аав чинь гэж хэлэхээр аманд тогтохгүй. Өнөөдөр шууд ирж байгаа. Зам эвдрээд янзалсан гэсэн. Өнөөдрийн шуудангаар найдвартай ирж байгаа цаадах чинь. Оёо! Гамбаа! Миний хоёр найз. Яа! За хар даа. Аавтаас янзын гоц авлаа шүү дээ найз нь. Бүр дээд хийдэгчтэй бид. Хурдан бууг нь авлаа. За одоо нэг ааваа гоё уулзъя. Миний хөө аава. Аа яа. Яасан бэ ой? Ой. Сүрэлтөө. А. Чи нэг жоохон хурдхан шиг яваад ирэхгүй дээ. Яасан? Муу аав чинь чамайг хүлээгээ айл байсан. Бид хоёр хашаа хороо пүнз мүнзийг янзалж өгөөл зүгээр л байж ирсэн. Тэгээд хэд хоногийн өмнө бид хоёр аав ээд чинь очоод ус түлээгийн дөхүүлж өгөөл тэгээд байж ирсэн. Тэгсэн ч юм уу аав чинь бид хоёрт нэг сайхан хоол цай хийж өгчөөл хоймрын авдар руугаа мөлхөөд Бурхныхаа урд байсан хөөргөө аваад та хоёр миний хүүд энэ хөөргийг дамжуулаад өгчөөрэй гэв. Та юу яриад байгаа юм? Удахгүй хүүх чинь ирэх чинь. Та хөөрөг мөргөө өөрөө өгч болдгоо юм уу гэсэн чинь. Ахынх нь би ойрдоо чилээрхэд байна. Миний хоёр хүү миний хүүгээс ялгаагүй гэл. Тэгээд өчигдөр орой бид хоёр аав энд чинь ирээд Лавгаа ахаа бид хоёр маргааш танайд хүрээд ирье гэт өглөө ирсэн чинь аав чинь бурхныхаа хажууд өөрхийдөө бурхан болцсон байлээ. Хоёр найз нь аавыг чинь гიშгүүн их эргэж тойрсон шүү. Аав чинь чамайг нүдээ ширхэл харуулсан да. Их ч олон хүнээс өмөөрсөн дөө чамайг. Энэ хөөргийг миний хүүд заавал өгөөрэй гэж бид хоёроор дамжуулсан шүү. Хүүгээ уучлаарай. Муу аав. Надаас юу л гортой хайжтэй. Аавтайгаан золгочоо. Аавтаа гүнсүүлчихэд явах минь яав даа. Өлзий хийдэ найдан дотор нь өндөг шиг хөөрхөн хөлөрч байдаг байлаа. Өлчир чийрэг цээжинд нь наалтахад өвлийн шөнө дулаахан хонодог байлаа би. Уучлаарай аав. Хүүгээ уучлаарай аав аа.